نمط за тэр цаар гэж халбаар бууцсан биш ориод их цаасаар бооч чаарсан бомб анайч энэ бомбны хэрэг байхгүй гэдэг гаш тэрсэн юу ч болоод байгаа энэ айл одоо энэ хэмжээ дундаж юм уу тийм мэд гар гүрч гүрч зөөр оо гал сайтник буе оо анд эхцэрфа Эй, чарч. Алцсан байна. Алцсан байна тийш. Сайт нэгч бай. О, араас. Араас, араас. Хаагаро хаанаас ч сав. Аа, тэр нэг ичмээр юм болсон. Ярих юм биш. Үлтэртэл 7 суваараа шүршлээ. Тэгэл манай ажилда суудсангүй тэгэл болоо. Би потат потат онсонгүй. Гот нэг зогсож ш тээ. Аим. А ийм амир нарийнхан завсар босар байж байна. Би одоо хоо тоглох юм аяши. Хаа бодорт нач. Хоёр. Бабаа атер. Хоёр биш үү чи надаа нэг Найз чи хөдөлч штэ мэдээг юм уу? Лонгт. Так уу би бис айл хэвсэн шүү. Толгойг чаард. I am planting the bomb. Ямар толгой байна. Чи А тэр 2 гэсэн штэ мөгий худлаа хэвсэн биш. Так их та доош хараад үзчихдэг байхгүй юу? Тэгтэр харагддаг. Окей. Тэр би зүгээр молиг өгөхөд дараа орчих. Хөө тэгэл та. Аагийн дотл өгсөн. Flashbang. Short. Автам. Хөлөөлөө. Аагийн дэл. Харин аагийн дэл шах. Аагийн дэл буц. Бачач. Йоо, юу? Ууш. Гайс, чамаа. Амьдэж ороо, амьдэж ороо, амьдэж ороо. Хөн улаан, улаан. Хаачих уу?
Тунэлээр орж чадах. Тунэлээр. За орох гэж үзье. Перекут. Агийн кар нэг авах байгаа. Бэт нэг. Сайн дааш. Ап. Ноктар. Өнөөдөр ч наагээ. Яа, за найс чи. Та фиг хүн аль яа? Аун кил мэлтэй. Хаална, хаална. Мог их сач. Аа, хитүү хитүү. Бүстэ тэр бомб ч очиж авахас. Тий. Хитсэн шүү, түнэлэр. Манай хүн дээр ихтэй ямар амар гараад ирвэ тий сая. Оо, биста бол өчөр арчлаа. Доо нэг. Яа, хүмүүс гээс очиж бөөм олж авалт нэг пис байчаа балаарад яваад. Май бид нар нэг л бая таарсангүй. Ластранд мөнгөхгүй байж таарах. Хажигдлаа. Гэхдээ ааш та одоо яагаад юм бэ? Харт. Гэхдээ ашир байх хэрэгтэй шин. Хороо ээс юм цаа байлаа. Манайхаа буу аавал ирж аваарай. Бараа нэг нь өгчлөө шүү. Оо, бомба хийсэн та дахил. Таагүй ханас ир. Аагийн доороос л ирлээ. Юу, та нар мэд юу хараг. Ийш үр. Оо, ханас. Ханас хэрэлдэт байгаа юм. Мэдхгүй атата тариулаад байгаа юм шиг шүү. Та гот нар үтсэнгүй. Багтэн тик най. Агийн доош гүрч шүү. За тэгээ. Лангор бол. Бабаго бабаго. О бомб тем шүү. Зүгээр зүгээр. За за. Кого? Смок интрей. Оо. Та та. Та бомба та. Бомба бомба. Сэтэй ой, сэтэй. Битэ гараараа автаа шүү. Гуруула нэг газар хараад.